Сайн бацгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ерөнхий боловсролын авьяас сургуулийн Монгол хэл уран зохиолын багш нэгцдэг байна. За, элтийн шалгалт 2026 Монгол хэлний цахим сурвалжийн нэгдсэн дүгнэлтийг хүргэх гэж байна. За, энэ удаагийн сурвалжид Төвийн 8, Сумын 23 сургуулийн нийт 665 суралцагч оролцсон байна. За, тухайн эсэлтийн шалгалтын даалгаврыг боловсруулах сургуулиудад бол боловсролын газраас өнгөрсөн оны эсэлтийн шалгалтын хураангуй билибрэнтийн агуулгыг баримталж даалгавраа боловсруулаарай гэсэн чиглэл өгсөн байгаа. За, тэгвэл манай монгол хэлний өнгөрсөн оны билибрэнт нь бол эдгээр 7 агуулгын хүрээнд танин мэдхийн төвшнөр нь бол эдгээр ийм тооны даалгавруудыг боловсруулна гэж тусгасан байна. За, багш нь тухайлбал их задлал гэсэн бүлэг сэдвийн хүрээнд 9 даалгавар байна гэж үзэхэд яг ямар 9 даалгавар оруулж ирсэн бэ гэдэг энэ наривчлсан энэ даалгаврын агуулгаа ярив. Жишээлбэл их задлал дээр бол эхийн сэдв, гол санаа, түлхүүр үгийг олох, хэм маяг, найруулгын төвлөлийг бол зөв тодорхойлох, за ихэд илэрч буй хандлага өнгөөс эхийн дүрслэх хэрэглүүр, найруулах хур маягийг бол зөв олох даалгавруудыг оруулж өгсөн байна. За, өгүүлбэрийн утга үүрэг хэрэглээ гэсэн бүлэг сэдвийн хүрээнд өгүүлбэрийн гишүүдийн утга үүрэг, өгүүлбэрийн үндс 8 гишүүн байгаа тийм. За, мөн өгүүлбэрийг бүтцээр нь тодорхойлно, цөм өгүүлбэрийг олох даалгавруудыг бол оруулж өгсөн байна. За, үгийн утга үүрэг хэрэглээ гэсэн бүлэг сэдвийн хүрээнд үхсэн аймаг түүний утга үүрэг хэрэглээ, за ойролцоо эсрэг төсөө зөвлөжилсөн үгийн утга үүрэг, за үгийн утгын зөвлөлтлийг бол оруулж өгсөн. За, бүтээврийн утга үүрэг хэрэглээ гэсэн бүлэг сэдвийн хүрээнд бүтээвэр түүний ангиллал, за бүтээврийн ерөнхий утга, баймжит бүтээвэр түүний утгыг тайлбарлах даалгаврууд бол оруулсан байна. За, зөв бичих дүрмийн хүрээнд дараалсан 2 болон 3 гээгүүлэгчийн дүрм, за үйлэг үүсгэх ил даврын дүрм, гээгдэх хишгийн дүрм, жижиг ишийн дүрмийг бол дурдж оруулж өгсөн. За, уран зохиолын онол даалгаврын хүрээнд за онолын тодорхойлолт, түлхүүр нэр томьёог мэдж гэнэ үү гэдгийг шалгах даалгавар оруулсан. За, зохиолын төрөл зүйлийг тодорхойлох, зохиолын хам сэдэв, за зохиолчийн сэтгэлгээний онцлог гэж өнгөрсөн оны эсэлтийн шалгалтанд орж ирсэн. Эдгээр хүрээнд бол даалгавраа боловсруулахыг хичээсэн. За, үндэсний бичиг дарамлаас уншиж ойлгох, галгаас зөв хөрвүүлэх, уламжлалт бичлэгтэй үгсийг зөв нүүдлэх, за нэр үлийн хувилалт, үрс ялган бичих, гадаад үгсийг зөв бичих дасгал даалгаврыг бол оруулсан байгаа. За, ингээд хувилбар дээр нэгдсэн дүгнэлтийг харах юм бол хамгийн сайн гүйцэтгэлтэй сургуулиар бол Ханх сумын сургууль, хамгийн зөв хийсэн сурагчаар Эрдмийн талаас сургуулийн сурагч Нандин Эрдэнэ тодорсон байна. За, хамгийн хурдан зөв дуусгасан сурагчаар бол хамгийн хурдан хугацаанд хийсэн гэсэн үг тийм. Дэлгэрмөрөн сургуулийн сурагч Амар Заяа байна. За, энэ вариантын дундаж оноо бол 4950-ээс хамрагдсан сурагчдын тоо нь бол 393 байна. За, хамгийн сайн сургуулиар бие хувилбарын хүрээнд хамгийн өндөр гүйцэтгэлтэй сургуулиар бол Аруулаг сумын сургууль тодорсон байна. За, хамгийн зөв хийсэн сурагчаар Аршаан сумын сургуулийн үлзий жаргал тодорсон байна. За, хамгийн хурдан зөв дуусгасан сурагч бол Эренчин Лүмб сумын сургуулийн Бямсран байна. Энэ вариантын дундаж оноо нь 4276. За, хамрагдсан сурагчдын тоо нь бол 272 байна. За, хоёр хувилбарын хамгийн хэцүү асуултууд буюу хийсэн сурагчдын ихэнх нь алдсан асуултууд ямар асуултууд байсан бэ гэхээр хувилбар дээр бол дасгал 21 байна. Дасгал 21-ийг нийт сурагчдын 80.5% нь алдсан байна. За, ингээд дасгал 3-ыг 89%, дасгал 40-ыг 88.3% ч гэх юм уу. Ингээд дасгал 24, 38, 35, 39, 10, 5, 28 дээр бол ихэнх сурагчид бол алджээ. За, бие хувилбарын хүрээнд бол дасгал 29-ыг нийт хийсэн сурагчдын 91.5% нь алдсан байна. За, ингээд дасгал 23, 19, 40, 33, 8 гэдэг ингээд цаашаа үргэлжилж байна. За, тэгвэл хугацаагаараа хамгийн их хугацаа зарцуулж хийсэн даалгавар нь бол хувилбар дээр дасгал 2 байгаа. Гэхдээ энэ дасгал 2 нь эргээд хамгийн хэцүү асуулттай бол ороогүй. Тэгэхээр хамгийн их хугацаа зарцуулж, төвлөрч сайн ойлгож хийн. Тэр хэрээрээ бас даалгавраа сайн гүйцэтгэх боломжтой юм уу гэдг нь эндээс бол харагдаж байна. За, бие хувилбар дээр бол дасгал 1 дээр
хамгийн их хугацаа зарцуулсан. Мөн энэ нь бол хамгийн хэцүү асуултад бол ороогүй байсан. Ингээд цаашаа дасгал 2, 31, 22, 34 гэдэг ингээд үргэлжилж байна. За ингээд эдгээр дасгал даалгаврыг бол нийт 80 минутын хугацаанд хийх байсан. Гэтэл 2 вариантын нийт сурагчдын гүйцэтгэж дууссан дундаж хугацаа нь бол 59 минут гэж гарсан байна. За одоо багш нь одоо хамгийн хэцүү асуултууд буюу дийлэнх сурагчдын алдсан асуултууд дээр төвлөрч ярина. За A хувилбарын хамгийн их сурагчид алдсан асуулт нь энэ дасгал 21 байсан байна. Тодорхойлолтод тохирох үгийг нөхөөрөө гэж байгаа юм. Энэ уран зохиолын даалгавар байна. Зохиолын баатрын зан төрөх онцлог шинжийг баатрын өөрийнх нь үг хэлээр илэрхийлсэнийг бол за тодорхойлол гинэ. За сурагчийн хүрээнд бол дараах байдлаар тусгаж өгсөн байгаа. За зохиолд бүрэлдэж буй зан төрөх, хэв шинж, уран дүрийн бүтэц, дүрслэх аргын бүтэц байгуулалтын тогтолцоог бүхэлд нь зохиомж гэж хэлж болно. За зохиомжийг тодорхойлогч гол хүчин зүйлүүдэд хүүрнэл, тодорхойлол, хүрэг дуур, захидал, байгалийн зураглал, зохиолчийн тэмдэглэл, онцлбор, оруулга, үглэл яриа, дотоод яриа, харилцан яриа, ганцаарчилсан яриа, өчил, цохолбор, орхилт, тусгай тайлбар зүүд зэрэг багтана гэж. Нэгэн сурах бичгээр нь тэгвэл зохиомжийг тодорхойлогч бүрэлдэл бүрүүд нь одоо эдгээр зүйлүүдийг гэж тоочж өгсөн бол энэ одоо тодорхойлтын бол мэдгэл хэрэгтэй. За тэгээд наривчлах юм бол жишээ нь одоо эл фанганы Жорж Сирэний өгүүлэгт Сиренинг ямар мал маллах вэ гэхэд нь за би ч ямаа Монгол өхөр хоёрт л яснаасаа дургүй хүн дээ. Адуу тэмээ маллаж үзээгүй дээ. Нутаг байдал нь таарах юм байна. Хуцал авахудаа гэж хэлж байна. Одоо хэр баргийн хүн бол хуц маллыг гэж хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр Сиренинг жожиг ганцаардмал гэдгийг ямар ч уран сайхны дүрслэлээс илүүтэйгээр өөрийнх нь үгээр өөрийг нь дүрсэлж гаргаж ирж байгаа энэ аргыг бол тодорхойлол гэдэг байна. За цааш ихэд одоо голлон дүрсэлсэн зүйл нь юу байсан бэ гэхээр энд бол хүн зооны одоо аж төрхийн онцлог байсан. За яагаад вэ гэхээр за энэ хэсэгт гол хэсэгт за айл айлын хотноос малын хүлийн тоос босож аргалын зинхруудаа экстэйшн үнэлцэх нь нартаа тогтун өдрийн өнгийг заснаа гэж байгаа. Тэгэхээр айл хотлоороо одоо өхөр малаас аагаад энэ бэлчээрлүүлж байгаа. За тэгээд одоо сайл сувгаа боловсруулах болохоор энэ одоо ингээ галаа түлээд ингэж Монгол айлын нэг өдөр бол эхэлдэг. Ингээ шинэ өдрийн амар амгалан бол ингэж эхэлнэ гэж энэ хүн зооны аж байдлыг онцолж өгөөд хамгийн сүүлд нь бол сайхан ч улс, сайхан ч одоо хүн зооныг бол юутаас зөвөрлөшгүй гэж энэ дүгнэж өгсөн нь бол ихэд голчлон дүрсэлж байгаа зүйл нь бол хүн зооны аж төрхий байна гэж үзэж болно. За дасгал 40 театр хэмээх үгийн зөв бичлэгийг нь олоорой гэж байгаа. За ер нь ихэнх гадаад үгийг бол яг байгаа хэлбэрээр нь бичдэг гэсэн нэг тийм ойлголт байдаг. Гэхдээ зарим үгэн дээр бол одоо латин галыг нь баримталж бичдэг. Яг байгаа хэлбэрээс арай өөрөөр бичигддэг. Тийм үгнүүдийг бол одоо тусгайлан бичиж тэмдэглэж нүдлэх хэрэгтэй болов уу гэж багш нь бодож байна. За театрыг бол театр гэж бичдэг байх нэ. За дасгал 24. Дараах хэсэгт хам сэдвийг нь олоорой гэж байгаа юм. Баруун өмнөх том гэрээс хөх дайланбан дээлтэй хуучвтар луучин гутал өмссөн, сийлмэл төмөр хит бэлтэй, үйсэн иштэй хутга зүүсэн, гялалцсан духой бор царайтай хүн гарч ирвэ гэдэг нь одоо энд онцлсан дээл, гутал, хит бэл, хутга гэдэг нь л тэгээ юутай холбогдож өгөх юм бэ гэхээр соёлын хам сэдвтэй холбоно. За бүр наривчл энэ соёлын хам сэдв гэдэгт юу ордог вэ гэхээр одоо тухайн цаг үеийн хүмүүсийн эдийн ямар соёл бүтээснийг судалж унших, ямар үг хэллэг өгүүлбэрээр илэрсэнийг бол тэмдэглэнэ гэж байгаа. Тэгэхээр тэр дээл, хувцас, хит, бэл, хутга гэдэг нь бол эд хэрэглэлтэй холбоотой, эдийн соёлтой холбоотой ах нэ. За тэгвэл мөн тухайн цаг үеийн хүмүүсийн оюуны ямар соёл бүтээснийг судалж унших, ямар үг хэллэг өгүүлбэрээр илэрсэнийг тэмдэглэл мөн одоо соёлын хам сэдв болно шүү. За дараагийн даалгавар. Өнгөрсөн жилийн элсдийн шалгалтаас эхлээд үндэсний бичгийн даалгаврыг бол
даалгаврын асуултыг мөн одоо үндэсний бичгээр бичиж оруулж ирдэг болсон байгаа. Тэгэхээр одооноос бас одоо энэ дагуу бол одоо үндэсний бичгийн асуултаа бол үндэсний бичгээр нь уншиж ойлгодог болсон байх нь чухал байна. За үйл үндэстээр нөхцөлдүүлэн холбох нөхцөл гэсэн бүтэцгүй үгийг олоорой гэж байгаа. Бүтэцгүй гэдэг дээр анхаарах ёстой. Тэгэхээр үгтлээ маш сайн ойлгож уншснаа. Тэгэхээр нөхцөлдүүлэн холбох нөхцөлгүй үгийг олоорой л гэсэн үг байх нь шүү дээ, тий. Тэгэхээр очи хулар гэдэг нь ихлаар гэдэг нь нөхцөлдүүлэн холбох нөхцөл мөн дагалтай холбох. Очин, очоод, очвол гэвэл нөхцөлдүүлэн холбох нөхцөлтэй ганцхан очих гэдэг үгэн дээр одоо тодтогоо холбох нөхцөл байна гэж үзэж байна. За дараагийн даалгавар нь ё нөхцөлийг залгасан зүй тогтолыг нь ажиглаад тохирох үгийг нь олно гэж байгаа. Одоо бол за тэгвэл энэ нь дасыг норыг гэсэн үг байлаа. За тэгвэл энэ дас нор гэдэг нь өөрөө навдар салын эс ирээр төгссөн одоо дэвсгэр гэвлэгчээр төгссөн үг байна. Энэ дээр одоо ё гэсэн энэ нөхцөлийг залгахтаа гидс чигээр хэлнэ. Тэгвэл энэ зүү тогтлоос нэг өвөрмөц үг байгаа нь бод гэдэг үгэн дээр үгийн язгуур нь бол бодов гэдэг өөрөө ихшгээр төгсдөг үг. Тэн дээр бол энэ тухайн залгуурыг бол шууд залганаа. Бусад энэ нийс, хүр, од, удирд гэдэг үгнүүд нь бол дэвсгэр гэвлэгчээр төгссөн үг ээ. За тэгэхээр эдгээр үгнүүдийг бол цээжлэхээс өөр арга байхгүй. За дасгал 39 бод хэмээх үгийг бол утгаар зөв ялгасныг нь олоорой гэж байгаа. За энд бол одоо хувилбар буюу бодмал гэвэл бода одоо бодож санах гэвэл бодов гэж бичих нь зөв байх нэ. Эдгээр одоо дуудлага нь бол ижил оловч бичлэг нь өөр байдаг. Эдгээр үгнүүдийг бол одоо төлөвлөөд чэйжлэхээс өөр арга бас байхгүй. За дасгал 10 байна дараагийнх нь ойролцоо утгад үгийн сансан холбоо үгийг олоорой. За энэ дээр бол босон суу ахан дүүс гэдэг бол ойлгомжтой эсрэг утгатай үгнүүд байгаа тийм. Тэгэхээр ойролцоо утгатай гэдэг дээр үүр, хэвтэр, ингэр, бэл хоёр дээр л хүүхдүүд нэлээд эргэлцсэн байх гэж багш нь бодож байна. За үүр гэдэг нь бол амьтны орогнох оромж, хэвтэр гэдэг нь бол мал атга усны хэвтэрч гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ оромж, хэвтэрч хоёр бол одоо үгийн сангийн хувьд бол ойролцоо утгатай үг биш ээ. Ингэр гэвэл уул хярын өвөр тал, бэл гэвэл уулын хажуугийн шавтрах налуу газар хоёулаа одоо уулын өмнөд хэсэгт байх энэ газар хэсгийг хэлж байгаа. Тийм учраас бол энэ ингэр, бэл гэдэг нь бол ойролцоо утгатай үг гэж үзнэ. За дасгал 5 эхийн хэм маягийг бүрдүүлэхэд голлох үүрэгтэй нэгжүүд аль нь вэ гэж байгаа. Энэ дээр ихтэрээ маш сайн төвлөрч олох хэрэгтэй. За энд бол хоршоо үг, давтал, зэрэгцсэн өгүүлбэрүүд өрсөлдлүүд байсан. За ихтэрээ ажиллах юм бол за ахан дүүс, үүр, хэвтэр, босон суун, сүр хөвч, ингэр, бэл, уур манан гэх мэтчлэн хоршоо үгнүүд байгаа. За тэгээ зэрэгцэн нийлмэл өгүүлбэрийн одоо холбох хэрэглүүрүүд буюу энэ гэсэн холбох хэрэглүүрүүд бол энд их ихтэй давтагдсан байна. За айл ингэж үгийн үндэс язгуурыг бүрэн ба бүрэн бүс давтах, налаа хараа нэг налаа, унаарт хараа нэг унаарт нь сайхан ч уулас, сайхан ч хүн зонгээ ингээд давталтууд бол их хамгийн их орсон байна гэдгийг ихтэрээ ажиллаж анзаарч олноо. За дасгал 28 доорх хэсгээс үндэсний ижилсэл буюу Монгол хүний зан заншил одоо сэтгэл зүйн өвөрмөц онцлогийг илэрхийлээгүй хэсгийг олоорой гэж байгаа. За ахан ширлэгдсэн халах дөрөв шав тавьд алдартай гэдэг нь одоо халахын дөрвөн аймаг гэдэг энэ Засагт хаан, Сайн Ноён хаан аймаг, Түшээд хаан аймаг, Сэцэн хаан аймаг гэдэг энэ дөрвөн аймгаа хэлээд байна те. Энэ бол одоо Монгол хүний сэтгэлгээнд л Монгол газар нутгийг л нэрлсэн учраас энэ бол одоо хувилбар бол Монгол хүний зан заншил сэтгэл зүйтэй бол холбогдноо. За эр хүндээ хайртай гэдэг өгүүлбэрч гэсэн энэ нэг Монгол хүнд л байх юм сэтгэлгээ байгаа болов уу гэж бодож байна. За бичээч эрдэнэ гэж нутагтаа алдаршжээ гэхээр өөр улс оронд ч гэсэн ямар нэгэн одоо онцгой чадвараараа ч юм уу нэрд гарч болно гэсэн ойлголт бол байж болно. Тэгэхээр энэ хэсэгт бол тэр үндэсний ижилсэл сэтгэлгээний онцлог бол илрээгүй гэж үзэж байгаа. За ноёнтой өшөөтэй бол хонгохгүй, нохоотой өшөөтэй бол хормоогүй гэдэг дээр энэ
одоо зүрц зүг явж байна. Жинхэнэ зүрц зүг хилцэд бол монгол хүний сэтгэлгээ бол явж байдаг. За энэ ие хувилбар дээр бол хит бил үүсээ ishтэй хутга зүүсэн энэ хит бил энтер бол зөвхөн монгол хүний л эдэлж хэрэгэлдэг зүйл шүү дээ. За цаашаа одоо Б хувилбарын хамгийн одоо хүнд буюу сурагчдын ихэнх нь хариулж чадаагүй даалгавар бол энэ дасгал 29 нь Монголын нууц товчоотой холбоотой. Тэгэхээр эцсийн шалгалт өгөх хүүхдүүд бол Монголын нууц товчоог бол одоо ядаж нэг удаа бол бүрэн уншсан байх хэрэгтэй гэж багш нь бол боддгоо. За миний урагт тэднийд очивол ямагт хатвчинд хоймор харж суух болно. Тэдний ураг бидэнд ирвэл хоймор сууж хатвч харах болно гэж одоо ялах сэнгүм буюу тойрол хааны хүү өгүүлсэн байдаг. За дараагийнх нь энэ сонио төшөөллийн онцлогт хамаарах хэсгийг сонгоно гэж байгаа. Энэ бол одоо нэг хайку, рубе, сонет гэсэн тодорхой загвар бүтцээр бичдэг энэ загварт төшөөлөг байдаг шүү дээ. 11-р ангид үздэг. Энэ хичээлээ бол эргэж одоо сэргээн санах хэрэгтэй байгаа юм шиг байна. За сонио төшөөллийн онцлог бол асуудал дэвшүүлж эргэлт хийдгээ. За бүр харуулах юм бол одоо 1.6 гэсэн нийт 14 мөрөөс шүлэг бүтнэ гэж байгаа. За эхний 2-4 мөртөд нь бол асуудлаа дэвшүүлээд 3 дахь мөрд нь өөрийнхөө санааг илэрхийлээд дараагийн хамгийн сүүлийн 3 мөрт нь бол эргэлт хийж санаагаа хэлнэ гэсэн онцлогтой бичдэг шүлэг байх нэ. За дасгал 19 дайрма төв торгоогоор имжсэн жижигхэн хээтэй борногоон торгон дээлийн урт ганцын далбар минжин нударгаар амаа хагас таглажээ гэсэн өгүүлбэрт тэмдэг нэр хэд байна вэ гэж байгаа. За энэ дээр зөв хариулт нь бол 9 байсан. За жижигхэн хээтэй бор ногоон торгон урт далбар минжин хагас гэсэн үг байгаа. Энэ дээр одоо хүүхдүүдийн эргэлзсэн үгнүүд бол энэ хээтэй торгон минжин гэдэг үгнүүдийг магадгүй одоо тэмдэг нэрээр аваагүй байж болно. За энэ хээ торго минж гэдэг байж их юм бол энэ өөрөө жинхэнэ нэр буюу нэр үг болно тий. Тэгэхээр одоо нэрээс тэмдэг нэр бүтээх дагавар гэж байна. Хээ гэж хагаад хээтэй гэх юм бол ямар дээлийн хээтэй торго гэвэл ямар торгын гэдэг энэ тэмдэг нэр бүтээх дагавар аваад тэмдэг нэр болж байгаа гэсэн үг. Торго гэвэл жинхэнэ нэр, торгон гэвэл ямар дээлийн гэнд тэмдэг нэр болж байна. За дасгал 40 техник хэмээх үгийн зөв бичлэгийг нь олоорой гэхээр техник хэмээх үгийг бол ингэж чинь. За монгол хэлэнд бас ийм дүр одоо гадаад хэлний каоскийг бол г-гэр бичнэ гэсэн бас дүрэн байдаг. Энэ дүрмээр бичигддэг үндэсний бичигт одоо к-гаар төгсөн үгийг г-гэр төгсгөж бичдэг бас үгнүүд байгаа. Энийг тусгаалan түүж нүдлэх хэрэгтэй болов. Дасгал 33 энэ уламжлалт бичлэгтэй үг байна тий. Илт хэмээх үгийг зөв бичсэн үг аль нь вэ гэхээр энэ е хувилбар буюу илт дэ гэж бичнэ. За яг энэ одоо давхар үсгтэй бичигддэг нэг 5-6 үг байгаа. Тэрийг бас багцлаад чийжлэх хэрэгтэй. За дасгал 8 Сумягийн өмнө зуны ихэнх сарын үүр цайж буй адил гэдэг нь утгын хувьд бол за энэ үнэлэмж шинж байдлыг илэрхийлсэн гэсэн хувилбар нь бол зөв байсан. Энэ хин ингэж харагдаад байгаа юм гэхээр энэ дайрма бүсгүй буюу одоо дайрма бүсгийн тэр хасын царайнд бяцхан ичих мэт болоод тунгалаг хоёр хазарт нь нэмгэн улаан туяа туссан нь сумяд ингэж харагдаад байгаа тий. Тэгэхээр энэ сумяд ямар ч байсан тэр зуны ихэнх сарын үүр цайж байдал гээд эерэг одоо нэг юм сэтгэлийн хөвөлж татсан тийм үнэлэмж байгаа байхгүй юу. Тэгээд тэр хазарт нь улаан туяа туссан тэр байдал нь бол ингээд их үсгэлэнтэй тэр сэтгэлийн татж байгаа одоо үсгэлэнтэй харагдж байгаа гэж энэ шинж байдлыг нь бас илэрхийлсэн байна. За дээрх их нь найруулгын ямар төрөлд хамаарах вэ гэхээр энэ бол эрдэм шинжилгээний найруулгад хамаарна. Яг уншаад үзэхээр уран зохиолын найруулгач юм шиг уран зохиолын өгүүлэг туужаас ингээ ишлэл татсан байгаа мэт боловч одоо эрдэмтэн Пүрүү очрын одоо Пүрүү очрын зүгээс их зохиолч Нацаг доржийн зохиол бүтээлийг судалж шүүмж бичсэн байгаа учраас энэ бол эрдэм шинжилгээний найруулгад хамаарах юм аа.
За дасгал 39 мөч хэмээх үгийг утгаар зөв ялгасныг нь олоорой гэж байгаа. Энд цаг мөч, үе мөч. За цаг мөч гэвэл мөөчээ, үе мөч гэвэл мөөчи гэж бичдэг байх нэ. За цаашаа дасгал 9 одоо тунгалаг 2 газарт нь нэмгэн улаан туяа туссан сумягийн өмнө зуны ихэнх сарын үр цаж байдал өгүүлбэрийн хазарт нь гэдэг нь одоо шууд бид нар ингээд асуулт тавиад унших юм бол хаана улаан туяа туссан гэхээр хазарт гэдэг ингээд байц гишүүнээр авчмаар байгаа. Гэтэл юунд нь туссан гэдэг асуулт нь илүү оновчтой юу, хаана гэдэг нь илүү оновчтой юу гэдгийг бодож үзнэ. Ингээд бодоод үзвэл бол юунд гэдэг нь илүү тохиромжтой байгаа учраас энэ шууд бус тусгдсан гишүүн болох юм аа. За ингээд багш нь сүүлийн 2 оны элтийн шалгалтын одоо даалгавруудын хувийг харьцуулж үзэхэд бол монгол хэлний даалгавар 24 онд бол одоо даалгаврын тоон 24 буюу 54.6% эзэлжсэн бол 25 онд 23 болоод одоо уран зохиолын даалгаврын тоон бол 9.10 болж нэмэгдсэн байна. Тэгэхээр энэ уран зохиолын даалгаврыг бол одоо сурах бичгийн хүрээнд бол гарч байгаа бүх зохиолуудаа л уншиж одоо бүрэн уншсан байж хийхээр даалгавар бол өнгөрсөн оны одоо сэдвээр бол ажиглагдчихсан. За ийм байна. Үндэсний бичгийн даалгаврууд нь бол хувь нь хэвээрэн тий. За одоо багш нь эсдийн ерөнхий шалгалтчийн монгол хэл бичиг уран зохиолын хичээлээр өгөх гэж байгаа бол эдгээр зүйлсийг онлын хүрээнд нь одоо бүрэн мэдсэн байвал айлтгүй гэж бол одоо сонгоныхоо хүүхдүүдэд бол одоо ингэж төрөлжүүлж эхлээд гаргаж танилцуулдаг. За их гэсэн бүлэг сэдвийн хүрээнд бол одоо тэр ихийн сэдв, гол санаа, хандлага, өнгө аяс, ихийнхий маяг, найруулгын төрөл, уран дүрслэл, ур маягийг олох, ихийн хувиргал гэсэн одоо энэ хураах, дэлгэрүүлэх, салаалах, тонгоргох, хувиргал гэсэн зүйлсийг онлын хүрээнд нь мэдээд төрөлжүүлээд ингээд дасгал даалгавар ажиллаад явах хэрэгтэй. За өгүүлбэр гэсэн бүлэг сэдвийн хүрээнд мэдээж өгүүлбэрийн гишүү, түүний утга үүрэг, за гишүү өгүүлбэрийг илрүүлэх, зураг таних, цөм өгүүлбэрийг нь алдаагүй болдог болсон байх хэрэгтэй. За ахаад өгүүлбэрийн хувиргал явна. Тэгээ өгүүлбэрийн утга явна. Ойролцоо эсрэг төсөө зүйлчилсэн утга, хэлц өгүүлбэрийг бас оновчтой тайлбарлах, дасгал даалгаврыг бол төрөлжүүлж нэг ажиллаад, нийлүүлж нэг ажиллаад явуулаас үр дүнтэй байдаг. За үг. За энэ сэдвийн хүрээнд за үгийн утга, ойролцоо эсрэг төсөө зүйлчилсэн утга гэж юу хэлээд байгаа. Үгийн найруулгын зэрэг хүндэтгэлийн үрийн доромж найруулга, за төрөл утгатай үг, нутгийн аялгауны өсөв, бичгийн дүрмийг бол судалнаа энэ хүрээнд. За бүтээвэр, язгуур бүтээвэр, бүтээврийн баймж утга, за нэрийн хувилал буюу олон тоотын ялгал хамаатуулах нөхцөлийг ерөөсөө кирилл үндэсний бичггүй А-Б-гүйж хийжилсэн байх ёстой. За үүлийн хувьд хэв байдлын дагавар, цагт нэрийн дагавар буюу тодтгой холбох нөхцөл, нөхцөлдүүлэн холбох нөхцөл, цагаар болон биеэр төгсөх нөхцөлийг мөн адил кириллтэй үндэсний бичгтэй одоо тогтоосон байх хэрэгтэй. За үндэсний бичиг бол ойлгомжтой. Одоо дарамлаас зөв уншина, гальгаас одоо үндэсний бичиг рүү зөв хөрвүүлэх, унших, кириллээс үндэсний бичигт хөрвүүлнэ, дүрс ялгаж бичих үгсийг нүдлэн, уламжлалт бичлэгтэй үгсийг танин, гадаад үгийг бас чийжлэн. За ингээд олон тоотын ялгал хамаатуулах хэв байдал гэдэг ингээд нэр үлийн хувиллуудаа бол одоо маш сайн нүдэлж тогтоож чийжлсэн байх ёстой. За уран зохиолын хүрээнд бол сүүлийн 2 оны иш бол харьцангуй одоо сурах бичгийн хүрээнд орж ирээд байна уу да гэж ажигласан. Тэгэхээр аман зохиолын хүрээнд бол одоо гэрийн өрөөлөөс өсвөлээд энэ хангаа магтаал, алтаа магтаал, энэ дайралцаа үгээс элцэх үг, гэрийн сайхан харангуй, гисэр жангар, Монголын нуус товчоо 92 загал гээд эдгээр зохиолуудыг бол уншиж судалсан байх хэрэгтэй. Магадгүй одоо дайралцаа үгээс нэг хэсгийг мэддэг, бэлэг дэмбэрлийн үгээс бас нэг үгийн хэсгийг одоо чийжилсэн байх хэрэгтэй. За шүлэг яруу найргийн хүрээнд бол одоо энэ ингээд 6 дугаар ангиас нь эхлээд ингээд төвж төрөлжүүлсэн байна. Эдгээрийг ажиглаад анзаараад аваарай. За өгүүлэлэг бол эдгээр өгүүллэгүүдийг бол чи уншсан байх хэрэгтэй. Тэгээд төрөл зүйлээр нь ялгаж мэддэг, зохиолжийг мэддэг, одоо гол дүрүүдийг мэддэг байх хэрэгтэй. За тууж гэхээр эдгээр туужууд тойр.
За арман гэвэл энэ хоёр арманыг бол зайлшгүй уншсан байх хэрэгтэй. За жүжиг гэхээр эдгээр жүжигүүдийг бол одоо үздэгсэн жөө, уншдагсан жөө ямар ч байсан өөрийн болгосон байх хэрэгтэй байгаа. За энэ бол өнгөрсөн оны элтийн шалгалтанд одоо 800 авсан шавийн маань нэг л дэвтэр нь надад байдаг юм байна. Энэ үндэсний бичгийн дэвтэр нь байна. Тэгээд үндэсний бичгийг бол уйггүй өдөрт одоо тодорхой хугацаа зарцуулж хийсэн сурагчид л амжилттай хийж нүдлэн тогтооно. Тэгээд манай энэ шав бол ингээ өдөр болгон үндэсний бичгтээ тодорхой цаг зарцуулаад за уламжлалт бичлэгтээ одоо нүдлэх зайлшгүй шаардлагатай үгнүүдэд тусад нь ялгаад ингээд тэмдэглээд нүдлээд надад одоо үргэлж шалгуулж тооцоолаад ингээд энэ шав маань явдаг байсны үр дүнд бол одоо элтийн шалгалтаа амжилттай өгсөн байна. Одоо та бүхэн ч гэсэн одоо бас боломж байна шүү дээ. 2-3 сар ингээ хичээгээ суралцах юм бол ахих бүрэн боломжтой шүү. За ингээд элтийн энэ жил монгол хэлний хичээлээр элтийн шалгалт өгөх нийт сурагчдаа мөн тэднийг бэлдэж байгаа мэрэгжил нэгт багш нартаа суралцах их үйлсэд нь ариун амжилтыг хүсье. Эрдмийн хийц захиас хөгжлийн гал бадархан тодорхой гэд анхаарал тавьсанд баярлалаа.